Оройн дүүцгчдээ тайм тайлбар эхэлж байна. Анхаарлаа хандуулна. За өнөөдрийн хөтөлбөртөө бид зарим үйл явдлын мэдээллийг онцлон хүрэхээр бэлтгэлээ. За өнөөдөр Монгол Улсын ерөнхий сайдаас хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд Саран Гэрлийг за хүний эрх хэрэгч чулуунд таршилсан үг хэллэг хэрэглэж за төрийн өндөр албан тушаалтны ёс зүйн хим химжээг зөрчсөн гэж үзэж за хуульд заасан бүрийн эрхийн хүрээнд за түүнийг сайдын үүрэгт ажиллаас нь огцруулахар шийдвэрлэлээ. За энэ тухай засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга мэдээлэл өгсөн. За улсын их хурлын нийгмийн бодлогын байнгын хороноос зохион байгуулсан за халамжаас хөдөлмөрт сэдвт хэлэлцүүлгүүр за хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд тохиромжгүй за зохисгүй үг хэлсэн гэх олон нийтийн шүүмжлэл гараад байна. За үүнтэй холбоотойгоор үндсэн хуулийн 14-р зүйлд за хүнийг үндэс сугсаа хэл, арьсны өнгө, нас хүйс, нийгмийн гарал, за хөрөнгө чинээ, эрхэлсэн ажил, албан тушаал, за шашин, үзэл бодол, за боловсролоор нь ялгуурлан гадуурхаж үл болно гэж заасан байдаг. За мөн хуулийн 19-р зүйл за төр хүний эрх эрх чөлөөг ханх үйс эдийн засаг, нийгэм, хууль зүйн болон за бусад баталгааг бүрдүүлэх, за хүний эрх эрх чөлөөг зөрчигдөд тэмцэх, за хүндэгдсэн эрхийг сэргээн идэлүүлэх үүргийг иргэний өмнө хариуцдаг заалт байдаг. За үүнтэй холбоотойгоор Монгол Улсын ерөнхий сайд үндсэн хуулиар олгогдсон бүрийн эрхийнхээ хүрээнд за Монгол Улсын сайдыг огцруулах тухай за үндсэн хуулийн 39-р зүйлийн 4-р хэсэг за Монгол Улсын засгийн газрын тухай хуулийн 23-ийн 1-р хэсэг за мөн 2-р заалтыг үндэслэн за Саран Гэрлийг хөдөлмөр нийгмийн хамгааллын сайдын албан тушаалаас огцруулах тушаалыг гаргасан юм а. Өчигдөр буюу 9-р сарын 26-ны өдөр Улсын их хурлын нийгмийн бодлогын байнгын хорооноос зохион байгуулсан халамжаас хөдөлмөр чилжих Улсын их хурл засгийн бодлого газрын бодлогыг хэрэгжүүлэх чиглэлээр авч хэрэгжүүлж ирсэн хурал зөвлөгөөний үеэр Монгол Улсын засгийн газрын гишүүн хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд Саран Гэрэл сайдын хийсэн мэдээлэл дундаа гаргасан алдааг Монголын ард түмэн их хэмжээгээр шүүмжиллээ. Өчигдөр өнөөдөр гээд 2 өдрийн туршид бас Монголын ард түмэн сайдын хийсэн мэдгэлтэй холбогдуулж ихэвчлэн шүүмжлэх засгийн газарт за мөн салбар эрхэлсэн сайдад ирүүлж байгаа юм аа. За үүнтэй холбогдуулж юун төрөнд Монголын засгийн газрын нэрийн өмнөөс ард иргэдтэй бүхэнтэл үзгсэндээ хүлцэл өчөж байна аа. За Саран Гэрэл сайд нь Монгол улсын үндсэн хуулийн тодорхой зүйл заалтуудыг зөрчсөн үйлдэлийг гаргасан. 14-р зүйлд хүнийг үндэс сугсаа хэл, арьсны өнгө, нас хүйс, нийгмийн гарал, байдал, хөрөнгө чинээ эрхэлсэн ажил, албан тушаал, шашин шүтлэг, үзэл бодол, боловсролоор нь ялгуурлан гадуурхаж үл болно гэж заасан байдаг. За мөн 19-р зүйл төр хүний эрх хэрэг чөлөөг ханх үйс эдийн засаг, нийгэм, хууль зүйн болон бусад баталгааг бүрдүүлэх, хүний эрх чөлөөг зөрчигдөд тэмцэх, хүндэгдсэн эрхийг сэргээн идэлүүлэх үүргийг иргэнийхээ өмнө хариуцдаг нөхөө үндсэн хуулийн заалтууд байдаг. За эдгээр заалтыг засгийн газрын гишүүний хөвд улс төрийн хариуцлагатай албан тушаалтны хөвд гаргасан учраас Монгол улсын ерөнхий сайд үндсэн хуулиар олгогдсон бүрэн эрхийнхаа хүрээнд дараах захирамжийг гаргасныг би тав хүнд уншил танилцуулъя. За Монгол улсын ерөнхий сайдын захирамж. Монгол улсын засгийн газрын гишүүнийг огцруулах тухай Монгол улсын үндсэн хуулийн 39-р зүйлийн 4-р хэсэг, Монгол улсын засгийн газрын тухай хуулийн 23-р зүйлийн 1-р хэсэг 2-р заалтыг тус тус үндэслэн Даваа Жанцангийн Саран Гэрлийг Монгол улсын засгийн газрын гишүүн хөдөлмөр нийгмийн хамгааллын сайдын үүрэгт ажиллаас огцруулах хэмээх тушаал гаргалаа. За ерөнхий сайдын захирамжийг гарсантай холбогдуулж үндсэн хуулиараа улсын хурал Монгол улсын ерөнхийлөгчтэй зөвшөөрөх албан бичгийг засгийн газраас хөрвүүлдэг байгаа. Ингээд огцруулах ажиллагаа өнөөдрөөс эхэлж байгааг тав хүндээ мэдгдийа. За мөн хариуцлагагүй, ёс зүйгүй мэдгдэл хийсэндээ салбарын сайд Саран Гэрэл сайд бол ёс зүй алдаа гаргасныгаа ухамсарлаж засгийн газрын гишүүнээс чөлөөлөгдөх хүсэлтэй бас мөн өгсөн болохыг энэ ташаанд илэрхийлье. Та бүхэн мэдэж байгаа 2-7 оны өмнө Монгол-Оросын хамтарсан 3-р сургуулийн захирал Соронзон захирлын гаргасан үг үйлдэл нь Монгол улсын үндсэн хуулийн суур зарчимтай зөрчилдсөн Монгол улсын засгийн газрын баримтлан ажиллаж байгаа бодлого зарчмын эсрэг үйлдэл болсон хэмээн засгийн газраас чөлөөлөх чиглэлийг өгч боловсрал шинжилгээ хааны сайд чөлөөлөх тушаалыг гаргаж чөлөөлж байсан. Засгийн газрын альва шийдвэр хэлбэрлэлтүү ямар нэгэн байдлаар
ялгууртай гарч их ёсгүй гэдэг энэ зарчмыг бол улсын газрын зүгээс баримтлан ажиллаж байна. Саран гэрэл сайдын тухайд ажиллаа аваад удаагүй байгаа хэдий ч болгоомжгүй хянамгаа байгаагүй үднэс үгийн алдаа гаргасан ёс зүйн алдаа гаргалаа гэмээ үзэж байгаа. За нөгөө талаар Монгол Улсын Ерөнхий сайд Монгол Ардын намын даргын албыг хашдгийг тав хүн мэднэ. Монгол Ардын намын даргын үед Монгол Ардын намыг төлөөлж улсын хурал засгийн газарт сонгогдсон ажиллаж байгаа сонгуульт ажил эрхэлж байгаа эрхмөөттэй хариуцлага ёс зүйн гэрээ хийж хамтарч ажилладаг. За мөнхүү гэрээг 8-р сарын 30-ны өдөр сайд нар ажилдаа албан ёсоор томдөгдсөн өдөр гэрээг бол үзгэлсэн байдаг. Тэр энэхүү гэрээний дагууч бас улс төрийн хариуцлагын асуудал мөн хөндөгдөж шийдэгдсэн болохыг та бүхэндээ мэдээлье. Саран гэрэл сайд чөлөөлөгдсөнтэй холбогдуулаад дараачийн сайдыг томилогдох хүртлэх хугацаанд засгийн газрын хэрэглэх газрын даргын хувьд миний бие хөдөлмөр нийгэм хамгааллын сайдын ажлыг хариуцсан ажиллана гэдгийг бас энэ төршөнд мэдээлье. За нийгмийн төвшинг тодорхойлохдоо ул гих нэр томьёо ашигласан хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны ажилтнуудыг мөн шалгахаар болсныг засгийн газрын хэрэг эрхлэх газраас мэдээлсэн. За төрийн өндөр дээд албан тушаалтан төрийн хариуцлагатай ажил эрхэлж байгаа албан тушаалтнуудын хувьд хүний эрхийн асуудалд улс ууртай хандаж хүний эрхийг дээдлсэн хүмүүлэг зарчилсан нэмийг цогцлоход анхаарч хариуцлагатай хандаж байх шаардлагатайг энэ мэдээллүүр онцолж байсан юм а. За нийслэлийн үйлчлэлийн бэлтгэл ажил 80 орчим хувьтай үргэлжилж байна. За энэ хүрээнд сайжруулсан шахмал түвшний нөөц бүрдүүлэх за чанар аюулгүй байдалд хэрхэн анхаарч байгаа талаар за 5-7 түвш компаниас мэдээлэл өгсөн юм. За одоогийн байдлаар нийслэлд 116 мянган тонн сайжруулсан шахмал түвш нөөцлсөн байна. За энэ үйл баруун бүсийн 7 зүүн бүсийн үйлдвэрийн 3 шугамар хоногт 1900 тонн сайжруулсан шахмал түвш үйлдвэрлэж нөөцийг нэмэгдүүлнэ. За харин сайжруулсан шахмал түвшний түүхий эд болох мэдлэнгийн нөөц 180 мянган тонн байгаа юм байна. За мөн сайжруулсан шахмал түвшний гол түүхий эдийн нэг болох барьцалдуулагч бүтээгдэхүүнийг за бүгд найрамдах хятад ард улсаас авахаас гадна за дотооддоо 7 мэт ашиглан үйлдвэрлэж байгаа юм байна. Сайжруулсан шахмал түвшний стандартыг өөрчлөх. Энэ ихөө стандарт маань засгийн газрын 62 дугаар тогтоолын хүрээнд өөрөөр хэлбэл түүхий нөөц хязгаарлах түүхийн нөөцний хэрэглээ хязгаарлах ажлын хүрээнд 2019 онд батлагдсан стандартыг шинжлэх арга хэмжээ хэрэгжсэн. За энэ стандартыг болохоор зэрэг 5679/2022 оны стандарттай энэ стандартыг 8 сард одоо стандарт хэмжилтийн газраар одоо батлуулаад ажиллаж байна. За энэхүү стандартаар нэгдүгээр болохоор зэрэг түвшинд агуулдаг чигнгийн хэмжээг бууруулсан байна. Хоёрдугаар болохоор зэрэг түвшинд агуулдаг үнслэгийн хэмжээг бууруулж өгсөн байгаа. За ингэснээр ямар үр дүн гарах юм бэ гэх юм бол нэгдүгээрт түвш шаталт нь төрөгсөн. Цаад утгаараа бол түвшний дутуу шаталтаас салгарлах нүүрс хүчлийн дутуу хүчлэл бий угарынхи буурах нөхцөл байдал бүрдэд байна. За хоёрдугаар болохоор зэрэг сайжруулсан шахмал түвш хэрэглээтэй холбоотой хөргөлгийн хэмжээ нэмэгдэж байгаа гэдэг юм судалгаа байгаа. Нөгөө тэгвэл иргэдэж гомдол байгаа. За энэ хүрээнд сайжруулсан шахмал түвшний шаталтаас ялгарах хөргөлгийг бууруулах арга хэмжээ хэрэгжүүлж байна. За энэ дээр болохоор зэрэг нэгдүгээр болохоор сайжруулсан шахмал түвшний барьцлуулагч эдэнд хөргөлгийг саармгж болох барьцлуулагч эдийг манай технологийн зөвлөлийн судлаачдаа бол гаргаж авсан. За энэ гаргаж авчаад лабораторийн төвшин туршилт хийсэн. Улмаар болохоор зэрэг хагас үйлдвэрийн туршилтыг явуулад байна. За тэгэхээр зэрэг одоо барьцлуулагч эдэд хөглийг сармжуулах зөвлөлтөд нэмэлт буюу өөрөөр хэлбэл 7 мэтийн шохойг нэмж өгснээр агаарт ялгарлах хөглийг хийх хэмжээг 2-3 дахин буурах нь болохоор зэрэг нийслэлийн агарын бохирдол, агаар орчны бохирдолтой тэмцэх газрын лаборатори болон бусад холбогдох магадлалтай тэмцэх лабораторийн үйлгээр батлагдсан байгаа. Энэ жил 5-7 түвш компани засгийн газраас 200 мянган тонн түвш нөөцлөх үүрэг даалгавар өгсөн. Үүрэг даалгаврын дагуу манай компани 4 сарын 1-ээс ахуулаад
өнөөдрийг хүртэл ингээд түшээ нөөцлөөр явж байна. Түш нөөцлөлтөө бол нийслэлийн агаар орчны бүрхтлээ тэмцэх газар болон таван талаа түш компани хоёр хамтран нийт нийслэлийн агаар орчны бүрхтлээ тэмцэх газраас түрээсэлж өгсөн 52 агуулгад болон өөрсдийн юм жижиг агуулах үйлдвэрийн талба дээр одоо өнөөдрийн байдлаар 114,000 тонн түш нөөцлөө явж байна. Өнгөрсөн жил бол 6 дүргийн хэмжээнд 614 цэг ажиллаж исэн. Энэ 614 цэг маань бас ямар нэгэн зөрчил гаргалгүй карт уншилтаа 100% гүйцэтгсэн цэгүүдэд 450-ыг нь сонгоод манай компанид шууд ажиллуулж байгаа. Дээрээс нь нэмэлт 270 орчим цэгийг бол бид нар дүүрэг болон нийслэлийн агаар орчны бүрхтлээ тэмцэх газар таван талаа түш компани гэх мэт гурван байгууллага хамтран сонгон шалгуулалтаагээ дууссан байна. Яг өнөөдрийн байдлаар бол 450 борлуулалт цэг 7 дүүрэгт бол ажиллаж байна. Яг одоогийн байдлаар бол 450 цэгт бол 2500 гаруй тонн түшний нөөцтэй байна гэсэн мэдээлэл бидэнд байна. За сайжруулсан шахмал түш хэрэглэж байгаа айл өрхүүдийн хувьд за аюулгүй байдлын асуудал чухал байгаа. За хэвэл айл өрхүүд гэр хорооллын айл өрхүүдээс за угарын хід өртөж болзошгүй. За 44,000 өрхөд угарын хід дамжуулагчтай за тусгай төхөөрөмжийг суйрлуулсан тухай мэдээллийг мөн үсэмэ. Өнөөдрийн байдлаар бол 2022 оны галгааны улирал гэсээр бол 253 хүн бол одоо угарын хий хордлого төрсэн байгаа. Энийг одоо 19 онтой харьцуулах бол даруй бид нар 90 орчим хуваар бол угарын хий хордлогыг бол одоо басгасан байгаа. За энэ дээр бид нар ямар хүчин зүйл байна гэхээр нэгдүгээр дэлгэцийн хяналтаа. Өөрөөр хэлбэл төхөөрөмжийн тосломжтойгоор айлдар гарч байгаа угарын хий мэдээллийг бид нар дэлгэцээр 24 цаг хянаж байгаа. За зөвхөн 2022 оны 1 сарын 1-ээс өнөөдөр хүртэл нийтдээ манай энэ дэлгэцэн дээр 3800 удаагийн угарын хий эрсдэл одоо ppm-ийн хэмжээ өндөр гарч байгаа тохио ирсэн байдаг. За үүний ард бол одоо давхарсан тохоор 1800 гаруй өрөх буюу 3600 гаруй иргэнийг бид нар энэ дохиолын одоо тосломжтойгоор угарын хий эрсдлээс орсон сэргийлж байгаа. Тэгэхээр энэ бол бидний одоо нэг ойрын хугацаанд авч хэрэгжилж байгаа нэг том шийдэл юм. За энэ юу гэхээр эсвэл дамжуулагчаар угарын хий мэдрэгчийг дамжуулагчтай холбоод тэр айл дээр гарч байгаа угарын хийг 24 цаг дэлгэцээр хянаад бид нар орсон сэргийлэх арга хэмжээ авчиж байгаа. За дараагийн нэг юм бол бид хүн бас агарын одоо энэ бохирдол бататай холбоотой маш их утаа хуримтлагдчихж байгаа бүсүүдийг одоо мэрэгжлийн байгууллага тотоосон байгаа. Өөрөөр хэлбэл нисэх орчим, за сонгоо харьхан дүүргийн толгойд баян хөшөө, за цаашлах нь бол одоо нэгдүгээр хороолын орчим, за таван буудал, чингэлтэй таван буудал, тэ телевизийн орчим гэдэргээд маш их утаа хуримтлагддаг юм цэгүүд байна. Тэгэхээр бид нар энэ айлууд дээр юу хийж гин гэхээр төш хэмнэгч бортго гэдэг юм. Энэ одоо оны энэ 9 сарын 1-ээс эхлээд бид нар хэрэгжүүлээ явж байгаа. За одоогийн байдлаар бид нар бол төлгөөнд бол нийтдээ 30,000 айл дээр энэ төш хэмнэгч бортгыг бол айл дээр суйрлуулна. За ямар айл суйрлуулах вэ гэхээр хэвтэ галын хоттолтой энгийн Монгол зууханд галлага хийж байгаа тэр айлууд дээр бид нар энэ бортгыг бол суйрлуулж байгаа. Бортго маань бол үндсэндээ яг одоо маш одоо тавчгийн хэлэх юм бол 3 төрлийн ач холбогдолтой байгаа. Нэгдүгээр төш хэмнэж байгаа 2.5 тонн сайжруулсан шахмал төш төлдөг айл бортго тавьснаар 1.5-аас 1.8 тонн одоо төш хэрэглэн энэ маань бол тухайн өрхийн одоо санхүүгийн эдийн засгийн хувьд бол бас хэмнэлттэй болчихж байна. Хоёрдогт нөгөө хэвтэй галын хоттолтой энгийн Монгол стандарт бус цуугчин төшө дутуу шатааж байна. Дутуу шатаасны хэрээр утаа гарч байна. Дээр нь маш их одоо нөгөө битүүн жалтгдсан байдаг учраас угарын хий хордлого төртөөд байд. А гэвэл тэгвэл тэр дотор одоо нөгөө төш хэмнэгч саваа тавьчихлаар нэгдүгээр төшний шаталт маш одоо сайн явагдаж байна. Утаа ялгарх нь хамаагүй багасчиж байна. Хоёрдугаарт угарын хий эрсдэл төртөхгүй болчихж байгаа. За ийм одоо 3 тонн давуу талтай байгаа учраас бид нар ямар ч хэлсэн зорилтод бүлгийн тэр стандарт бас цуухтаа байгаа. Цуухан одоо өнөө маргааштай сольж одоо сайжруулсан ийм стандартын цуух тавьж чадахгүй байгаа. Тэр зорилтод бүлгийн 30,000 айлыг сонгож бид энэ төршний одоо бортго гэдэг энэ төш хэмжигч зүйлийг бол тавьад явж байна. Ер нь бол таван талаа төш компани хэрэглэгч төлөвлөх төв маань өшөө бас ямар ажлууд хийж байгаа гэхэлэр бид бүхэн 70.1.94 тэгтэгээ утсан дээр ирж байгаа хэрэглэгчээс ирж байгаа дуудлагын дагуу хариу арга хэмжээ авч явж байгаа. За ямар дуудлагууд ирдгөө гэхэлэр нэгдүгээрт одоо яндан хөвлөлий. За хоёрдугаарт нь 100 яндан фишингийнхаа битүүнчийг шалгуулъя тий. А өнөөдөр манай 100 стандарт хангаж ийнэ үгүй юу. За өшөө цаашлах юм бол төшний тий карт
картны хэрэглээ амар байна. Тэр айл дээр гоогарын хий мэдрэгч нь ажиллаж байна уу гэдэг ийм олон дуудлагууд ирдэг. А энэ дээр бол бид нар бол ажиллаж байгаа өнөөдөр нэг 20 гаруй хүний өрөлдөхөнтэй баг бол ажиллаж байгаа. А тэгэхдээ хүмүүс нэг ямиг буруу ойлгоод идэв. Таанлаа төрш компани хэрэглэгч үүсгэх төв гэхээр л айлын яндан хөөлж яадаг юм шиг юм ойлгоод идэв. А бид бол айлын яндан хөөлөхгүй. А бидэнд бас зайлшгүй хөөлөх шаардлагатай айлууд байна. За ямар айл вэ гэхээр 3 жилийн хугацаанд бид нар ингээд яваад үцхэд одоо хоёулаа өндөр настай. Тэр байшингийнхаа дээвэр дээр гарч чадахгүй, харж хандах хөнгүй ийм ахмдууд байгаад байна. За мөн одоо хөвшлийн бэрхшээлтэй айл өрхүүд байгаад байна. Хөшөө цаашлах юм бол айгүй олон ийм ялах хөвгттэй өргөлтлөөс юм ихтэй байгаад байна. Энэ улсад маань өөрсдөө байшингийн дээвэр дээр гарч чадахгүй, яндага хөөлж чадахгүй байна. Тэгэхээр бид нар яг л энэ шаардлагатай байгаа өрхүүдтэйэр очиж одоо яндангийн хөөлөх 100 пишингийн засварыг нь одоо хийж сайжруулж өгөх ийм ажлуудыг бол хийж байгаа. За өнөөдрийн байдлаар 469 цэгээр хоногт 1200 тонн сайжруулсан шахмал түлш худалдан борлуулж байна. За шахмал түлш борлуулах цэгийг 650 болгож нэмэгдүүлнэ. За иргэдийн хувьд галлагааны улирал эхэлж байгаатай холбогдуулан хариуцлагатай хандаж, за 100 хямдангийнхаа битүүмжлэлийг сайжруулах замаар за эрсдлээс хамгаалах шаардлагатай байна гэдгийг мэрэгчлэтнүүд хэлж байсан юм а. Үргэлжлүүлэн үзэж та бүхэнд Монгол улс шүүхийн индексийг анх удаа гаргасан тухай мэдээллийг хүргэе. За өмнө нь манай улс энэ судалгаа хийж байгаагүй. За шүүхийн байгууллагад хийсэн судалгааны дүн нэгцэн байдлаар гарч байгаагүй. За тэгвэл энэ жил анх удаа 2021 оны Монгол улсын шүүхийн индексийг гаргасан байна. За судалгааг иргэд болон мэрэгчлэтнүүд за захиргааны мэдээллийн санал асуулга зэрэг нийт 6 үндсэн хэмжигдэхүүнээр гаргасан байна. За нийт 100 оноо авахаас Монгол улс 59 оноотой гарчээ. За үндсэн 6 хэмжигдэхүүнд шүүхийн эрх хэмжээ, бие даасан байдал, за шүүхийн нээлттэй ил тод байдал, за шүүхэд итгэх, за олон нийтийн итгэл, шүүхийн дид бүтэц, за нөөц, шүүхчийн ёс зүй ба хариуцлага, за шүүхийн үр ашигтай үйл ажиллагаа гэсэн агуулгаар за иргэдээс судалгаа авсан байна. За энэхүү дүнд олон улсын хэмжээнд харьцуулагдаагүй дүн гэдгийг онцлсон. За ингэж анх удаа Монгол улсын шүүхийн индексийг гаргаснаар за цаашид шүүхийн үйл ажиллагаа илүү сайжрах тогтолцоо бий болно гэж харж байна. Элтэн нэгэн боор моёны инновац төрөн бас байгуулах хамтарч 2018 оноос хойш бол ерөнхийдөө шүүхийн индексийн талаарх судалгааг бол хийж хэрэгжүүлээд сүүлийн 2 жилийн хугацаанд бол энэ шүүхийн индекстэй холбоотой судалгааг бол олон нийтийн санал асуулга болон мэрэгчлэтнүүд буюу одоо шүүгч, прокурор, өмгөөлөгч, босод хуульчид аа мөн захиргааны мэдээллийн 3 дата мэдээлэлдэр үндэслэж бол шүүхийн индексийг бол 6 үндсэн хэмжигдэхүүн 42 дэж одоо хэмжигдэхүүн одоо 108 шалгуур үзүүлэлтийн хүрээнд бол энэ Монгол улсын шүүхийн индексийг бол шалгуулж гарч ирсэн байгаа. За энэ дээрээс бол авах одоо 100 оноо нийт оноо авах хөстө 100 оноо байлаа гэж бодход бол тэн дээрээс бол Монгол улс одоогор бол 51.94% индексийн үнэлгээ бол гарч ирсэн байна. Тэгэхээр 51.94 гэж энэ те ямар шалгуураар ямар шалгуураар тодорхойлж гаргаж ирсэн юм. За энийг бол үндсэндээ 6 шалгуур үзүүлэлт гаргаж ирсэн байгаа. Энэ нь шүүхийн эрх хэмжээ, бие даасан байдал, шүүхийн ил тод нээлттэй байдал, шүүхэд итгэх олон нийтийн итгэл, шүүхийн одоо дэд бүтц нөөц, шүүхийн ёс, шүүхчийн ёс зүй хариуцлага, шүүхийн өөр нөлөөтэй үйл ажиллагаа гэсэн 6 үндсэн хэмжигдэхүүнээр аваад 6 үндсэн хэмжигдэхүүн болох 42 дэд хэмжигдэхүүнд бол ингэж хуваарлагдаад тос бүрд нь хуваарлагдаад тэр нь болох 108 шалгуур үзүүлэлтийн хүрээн дээрс бол яг энэ шалгуур үзүүлэлтүүдийн хооронд нь нормализац буюу одоо тэр индексийн утгад хөрвүүлээд энэ оноог бол тус бүрч наривчсан байдлаар гаргасан байна. За энэхүү бид нарын зүйлийг гаргахтаа бол бас одоо судлаач нар одоо бодлого сурвалжч нар бол үзэх байдлаар бол нээлттэй өгөгдлийн сам байдлаар бол жүд индекс форум цэгийн нэгэн сайтн дээр бол энэ мэдээллийг бол нээлттэй байдлуудаар татаж аваад бүх судлаач нар бол ашиглах боломжийг бол нээн олгож өгсөн. Нээлттэй өгөгдлийн системтэйгээр бол энэ судалгаа бол гарсан байнамаа. Тэгэхээр яг судалгаагаар те нийт иргэдийнч гэдэг юм уу те аль тал дээр илүү тутагдталтай ажиллаж байгаа гэж хэлсэн бай. За яг бид хэд бүхэн бол яг энэ яг иргэд байгаа судалгааг бол яг одоогийн байгаа үед төсөөллийн хүрээнд авч үзсэн байгаа. Иргэд одоо ямар үгээр авч үзсэн байна. А яг шүүгч нар, прокурор, хуульч, өмгөөлөгч нар ямар байгаа, захиргааны мэдээллүүд нь ямар байгаа гэдэг үндслүүдээр 3 датан дээр үндслээд бол яг тус бүрийнхэн төр 108 шалгуур үзүүлэлтүүд энэ төр олон статистик үзүүлэлтүүд оноонууд бол ингэж яг гарсан байгаа. Тэгэхээр яг тэр болоод жигэнсэн дундаж үзүүлэлтээр л одоо энэ 51.94% гэсэн зүйлүүд нь гарч байгаа. Зарим зүйлүүд дээр бол өндөр хөвч байгаач, зарим юмнууд дээр баг байдаг ч юм уу те. Яг тэр оноонуудыг бол нэг харилцсан адилгүй юмнууд байгаа л та.
Тэгэхээр яг энэ 51194 гэдэг нь бусад улс орнуудтай харьцуулахад бас ямар төв юм? Бусад улс орнуудтай харьцуулаад үзэхэд аль түвшинд явж байна Монгол улс? За бид бүхэн бол яг энэ шүүхийн индексийн судалгаа гаргахтаа бол бусад орнуудын одоо шүүхийн индекс боловсруулах одоо бараг 7-8 арга зүй дээр бол сүнслэж бол харж үзсэн байгаа. А тэн дээрээс бол бусад орнуудын арга одоо тэр шүүхийн шийдгийн индексүүд бол яг өөр өөрсдийнхээ байдлуудаар үнэлж явдаг. За энэ бол манай яг өнөөгийн нөхцөл байдал дээр байгаа л үнэлгээ гэж гарч ирж байгаа. Бид бол өнөөдөр энийг бол бусад орнуудтай бол харьцуулсан байдлаар бол гаргаагүй. Яг Монгол улсын хувьд одоо шүүхийн индекс бол төсөөллийн хувьд одоо яг олон нийт мэрэгчлэгчнүүдийн хувьд бол ямар байна вэ гэдгийг бол гаргаж ирсэн байгаа. За олон нийтийн санал асуулгын дүнгээр шүүхийн үйл ажиллагааг 54 оноотой гэж үнэлсэн бол мэрэгчлэгчнүүдийн санал асуулгын дундаж 51 оноо, за захиргааны мэдээллийн дундаж 58 оноотой гэж гарсан байна. За шүүхийн байгууллагын оноо баг авч байгаа үйл ажиллагаа нь шүүхчийн ёс зүй байх хариуцлага, за шүүхэд итгэх олон нийтийн итгэл байгаа бол за хамгийн өндөр дүнтэй гарч байгаа үзүүлэлт нь за шүүхийн нээлттэй ил тод байдал гэж үтсэн байна. Бид бол энийг бол нэгдүгээрт 0-100 оноо гэж нийтдээ одоо үзэж байгаа. За 100 оноо бол хамгийн сайн буюу одоо дээд оноо. За 0 гэдэг нь хамгийн одоо муу оноо гэж явж байгаа тийм ээ. Тэгэхээр 52 гэдэг бол яг тэг дунд нь байна гэсэн үг тийм ээ. Өөрөөр хэлбэл өнөөдрийн байдлаар 2021 оны байдлаар шүүхийн үзүүлэлт бол 52 оноотойгоор одоо үйл ажиллагаа нь бол ийм оноотой байна гэж тоон үзүүлэлтээр бол гаргаж ирж байгаа. Тэгэхээр бол одоо үндсэндээ үйл ажиллагаа 50%-тай байна гэдэг маань ямар хэмжээнд одоо байна гэдгийг одоо бид нар бол наривчлан одоо нэг бүрчлэн 108 үзүүлэлтээр бол гаргаж ирж байгаа. Тэгэхээр яг энэ дотор одоо гол доголдож байгаа юмнууд нь юу байна? За маш сайн үзүүлэлтүүд нь юу байна? Жишээ нь энд бол сайн үзүүлэлт бол зөндөө байгаа. Тухайлах юм бол одоо шүүхийн нээлттэй байдал, ил тод нээлттэй байдаг гэдэл талаасаа бол нэлээд өндөр оноо авсан байгаа. А гэтэл одоо нөгөө талаасаа одоо авилга шүүхчийн ёс зүй хариуцлага тооцох байдал тийм ээ. За шүүхийн одоо нөөцийн одоо барилга байгууламж үйлчилгээ талаасаа шүүх бол доогуур оноотой байна. За мөн одоо шүүхийн одоо үйл ажиллагаа нэлээд удаан байна. Цаг хугацаа их алдчихин гэдэг байдлыг хуульчдын одоо зүгээс жишээ нь дүгнэж өгч байгаа. Тэгэхээр энэ шалтгаануудыг бол яалтчгүй одоо төрийн шүүхийн ерөнхий зөвлөл тийм ээ хууль тогтоогч одоо хуулийн байгууллагууд бол анхааралтай авч цаашдаа одоо энийг яаж сайжруулах уу? Энэ одоо бодиттой гэж үзэж болох уу? Энэ одоо үнэлгээг 2 жил тутам бид нар бол одоо үзээд явна. Тэгэхээр энэ дээр яаж ахиц гаргах уу тийм ээ 52 гэдэг бол үнэхээр одоо хэр бодтой юм гэдгийг бол мэдээж байгууллага өөрийнхөө харах бах гэхтээ энийгээ цаашдаа одоо яаж сайжруулах уу за энэ сайжрахын хэрэгэр шүүхийн үйл ажиллагаа иргэдэд одоо илүү чанартай үр дүнтэй байдлаар хүрэх юм болцоотой гэж харж байгаа. За бид одоо энэ нээлттэй нийгэм форум болон оюуны инновац төрийн бас байгууллагаас хамтраад энэ судалгааг бол одоо хийсэн. За энэ судалгааны хүрээнд бид нар бас олон улсын олон одоо индексүүдийг бол харгалцаж үзсэн. За ямар байдлаар энийг одоо хийдгийм бэ гэдэг. Тэгэхээр олон улсын судалгаанууд бол манайтай харьцуулахад бол нэлийн одоо өргөн хүрээнд тийм ээ нийтлэг асуудлаар бусад улс орнуудтай харьцуулах байдлаар хийгддэг. За бид бол анх удаа энэ нээлттэй нийгэм форумын санаачлалаар энийг бол цэвэр одоо үндэсний хэмжээнд за хараат бус байдлаар өөрөөр хэлбэл ямар нэгэн төрийн байгууллагаас үл хамааран тий төрийн бус байгууллага энийг одоо ингээд анх удаа бид тооцоод гаргаад ирлээ. Өөрөөр хэлбэл Монгол улс өөрийн гэсэн одоо шүүхин байгуул шүүх бол өөрийн гэсэн одоо эмчтэй боллоо. Хаан нүвдчих, хаан ирүүл байна. Юуг нь одоо ямар шалтгаантай яаж эмчлэх үү гэдэг төр бол эмчтэй боллоо гэсэн үг. Тэгэхээр энийг бол бид нэр цаашдаа 2 жил тутам одоо гаргаж тийм ээ энэ одоо шүүхэд одоо учирч байгаа энэ гол бэрхшээлүүд нь юу байна? Яагаад энэ ер нь шүүх яагаад ер нь сайн ажиллах хэрэгтэй юм бэ? Яагаад тэгэхээр шүүх маань өөрөө хүний эрхийг зөрчихөд сэргээж сэргээн тогтоод гол одоо үндсэн үүрэгтэй байгууллага. Тэгэхээр энэ байгууллага өөрөө үйл ажиллагаагаа маш сайн одоо явуулж чаддаг байх нь бол нийгмийн одоо сайн сайханд бол асар их ач холбогдолтой. Тийм учраас бид нар энэ шүүхийг эрүүл байлгах, шүүхийг хараат бус байлгах тийм ээ шүүгч нь яс зүйтэй шударга шүүхэд одоо иргэд итгэдэг байх, шүүхийн үйлчлэгээ бас одоо иргэдэд одоо хүрэхэд хүрдэг байх одоо аслагдсан орон нутгаас ч байсан тийм ээ иргэд нэг цахимаар оролцдог ч юм уу ингээд ямар нэгэн байдлаар энэ нөгөө шүүхийн үйлчлэгээ маань иргэдэд маш их хүртээмжтэй чанартай байх талаасаа бол энэ индекс бол одоо чухал хувь нэмэр оруулах гэж бид найдаж байгаа.
За өнөөдөр Монгол улсад телевизийн салбар үүсч хөгжсөний 55 жилийн түүх ой тохиож байна. За 55 жилийн өмнөх энэ өдөр Монголын үндэсний олон нийтийн телевиз айл бүрийн хоймирт заларч нийгмийг соён гэгээрүүлэх үйлсэд хой нэмрээ оруулж эхэлсэн байдаг. За ойн хүрээнд Монголын үндэсний олон нийтийн радио телевиз өнөөдөр үр бүтээлтэй ажилласан уран бүтээлчдээ шагналаа. За эрхэлсэн ажилдаа тууштай үр бүтээлтэй баг хамт олноо түүчэлж ажилласан 17 хүнийг төрийн дээд одон медалаар 98 хүнийг байгууллагын шагналаар шагнаж урамшууллаа. Зурглаач гэдэг бол бас онцлогтой мэргэжлээ. Улс оронд болж байгаа бүхэл үйл явдлыг баримтжуулж авдгаараа онцлогтой 55 жилийн болсон дэр бүх одоо үе үеийн зурглаачтай зүрсээр оролдог энэ борцоотой баярын мэнд хүргье. Телевиз бол маш их хүний мэдрэмж их шаардна, ур ухаан, хурд хүчийг их шаарддаг тийм онцлогтой байдгаа. Ерөөсөөл минут секунд гэдэг юуг л одоо бид нар алдаж болохгүй. Секунд минутаараа л одоо тэр уран бүтээлчдийн маань хийж бэлтгэсэн бүхий л ажлыг бол манай тэр эфирийнх нь дамжуулж, орон даяар дамжуулдаг тийм өөрөг хариуцлагатай байдаг юм аа. Нийт одоо 33 жил амьдрал телевизэд холбоолоо одоо. Тэгээ өнөөдөр телевизийнхээ 55 жилийн ойн баяраар энэ засаг төрийн дээд шагналыг алтан гацсаар шагналсандаа баяртай байна. Миний хувьд бол англ одоо хөдөө орон нутгаар явж энэ малчдын хаан амжиргаа гэдэг юм уу, тэнгэр цагаарын байц төлөв, за ингээл одоо тэнгэр цаг уурын энэ өөрчлөлт энэ төргээл олон зүйл дээр санаа зовнож байнга л одоо малын бэлчээрт малчны хотод явж байдаг ийм хүн. Тийм учраас өнөөдөр энэ төрийн шагнал хүртсэндээ бол их одоо баярлж байгаагийн сацуу. За манай малчин зам олны хийгээд манай үзэгч сонсогчдийн бас шагнал болоод явчих шиг боллоо л гэж ингэж бодож байгаа. Цор ганц одоо хуультай ийм олон нийтийн одоо мэдээллийг хэрэгсэл баг. Тэгэхээр бид нэр юу гэж нэг үл үндэсний хэлгүй байдалтай бол салшгүй холбоотой манай үйл ажиллагаа. Тэр ч утгаараа одоо юу гэдгийг бид нар энэ үндэсний хэлгүй байдлыг одоо сахин хамгаалах, улс орнууд дэлхийн тахин сурталчлах чиглэлээр бол контентууд одоо байнгын үйлдвэрлэл явуулж байна. За бид нар бол 21-р зууны шинэ медиа корпорац болно гэдэг зорилт тавьсан. Тэр нь юу гэж нэг үл дэлхийн одоо бус улс орнуудын ийм өргөн нэвтрүүлгийн телевиз радиотой адилхан бид нар техник технологийн дэвшилтэд хөл нийлүүлэл алах нь гэж. Тэгээд бид нар энэ бусад платформуудаар дамжуулаад өөрийнхөө хийж түгээж байгаа, сонсогдж байгаа, үзүүлж байгаа контентуудыг бид нар улам олон хүмүүст үзүүлж харуулах нь бидний төлөвийн зорилго. Дээр нь бид нар 55 жилийн турш Монголын түүхийг бичсэн хамт олон. Бид нар энэ 55 жилийн түүхэд Монгол улс сайн муу, сайхан муухай бүх үйл явдлыг бид нар алтан хайснаа авч үлдэж хадгалсан. Манай алтан фонд бол одоо түүх үнэлж барахгүй одоо маш их тийм өвүүд бий. Монгол улсын түүх шүү дээ. Ялангуяа манай радиогийн алтан сан хүмүүхд бол бүр дэлхийн түүхүүд байна. Биднэт одоо Оросын одоо анхны сансрын нисгэгч улаан талбайд бууж хүлээж авч ирсэн бичлэг хүртэл байж байна тий. Дэлхийн томоохон үдирдэгчдийн дуу хоолой манай радиогийн алтан санд одоо хадгалаастай байна. Тэгэхээр бид нар бол энэ Монголын төдийгүй дэлхийн түүхийг бичиж байгаа юм бол одоо байгуулга учраас бид нар одоо хойштойгоо хөгжлөнг бид нар ирээдүгтээ сайн сайхнаар харж байгаа. А шийдвэрлэх зүйлүүд олон бий. Энийхтэй үе шаттайгаар одоо юу гэдэг тийм хурдан биш ч гэсэндээ бид нар баг багаар алхам алхам нь өөрчлөлт явуулна гэж ойлгож байгаа. Дижитал 90 үед телевизийн мэдээний хурдыг тийм үү яаж хадгалах вэ? Нэгдүгээрт, хоёрдугаарт хурдаас илүү чухал юм байгаа. Итгэлж үнэмших ёстой бодиттой чухал яг төв мэдээллийг бид нар яаж гарах вэ гэдэгт цагийн үрд бол үнэхээр түүхэн үргээ гүйтгсээр ирсэн. Энэ одоо үүрэг ролийг бид нар бол бас хадгалж үлдэн хойч үйдээ бас өвлүүлэх ёстой. А үүнээс гадна телевизийн мэдээ гэдэг бол хэдийгээр хувьсан өөрчлөгдөж шинжлэгдэж байдаг ч гэсэн цаанаа бид дандаа Монгол улсын түүхийг архивлж байгаа гэдгээрээ бахарч байгаа л да. Тэгэхээр энэ баяр бол зөвхөн телевизийн уран бүтээлчдийн баяр бол биш. Үнэхээр телевизийг үздэг, радиог сонсдог бүх хүмүүс өнөөдөр манай эфирийн шимтэн үзээрээ бид бас ойдоо зориулаад шинэ контентууд, сайхан уран бүтээлүүд бэлдсэн байгаа. Үзэгчдээ тайм тайлбар хөтөлбөр өнөөдрийн хооронд болсон онцлог үйл явдлын мэдээллийг хүргэлээ. Хүлээ авч утсанд баярлалаа.